Монгол Ардын намынхны нийгэмд өгч байгаа мэдээллээр дэлхийн зах зээл дээрээс бонд осгож, хямрал хүндрэлийг сүрэн, үйлдвэр барьж, ажилтай байлган, бүтээн байгуулалт хийсэн нь буруу гинэ. Ирээний их урсгалыг хааж, монголчууд өөрсдөө үйлдвэрлэн өмнөх 4 жилээс 3-4 дахин их зам тавьж, 4 дахин олон сургууль цэцэрлэг барьсан нь бас л буруу гинэ. Эрдэнэс тав тухайн хувьцааг баталгаажуулж эзэн болсон иргэдтэй түгээсэн нь мөн л буруу гинэ. Амаргүй 4 жилд амжилт хийсэн энэ ажлыг санхүүжүүлэх гэж бонд осгож хөрөнгө оруулсан нь буруу юм гинэ. Энэ бүхний төлөө та бид толгой дараалан 15 сая төгрөгийн өртөө болчихлоо гэж ардын нам ард иргэдийг айлгаж, за иргэдээрээ төлүүлэх муухай арга хэрэглэж байгаад залуучууд эсэргүүцэн орон даяар шаардлага өргнүүлж байна. Энэ яг хутлаа уриалга явуулаад бүгдлүүтээ өөрсдийнхөө хувийн хвчилтэй хувийн компаниудтай гаргасан зээлийг ард түмний өрөнд оруулсан. МСС-ийн их хамглан элдв учир гэдэг хүмүүс одоо жишээлбэл 385 тэрбум төгрөгийн өөрийнхөө хувьдаа зээл авсан байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо энэ зээлний чинь дийлэнх хувь нь ардын намынх болчихж байгаа. Тэгэхээр ч одоо бид нэр ардын намын үрийг Монголын иргэн төлөх ёстой юу, ёсгүй юу гэдэг асуудал гарч ирээд байгаа юм л та. Ардын нам айлгаад байдаг, буруу гээд байдаг бондосоо өөрснөө зээл авчихсан байж, одоо тэр зээлээ ард олондоо адил тэнцүү хуваагаад 15 сая төгрөгийн өртөө болчихлоо гэж айлгаж байна. Тэднийг сонгуул бид 15 саяын өрөнд ондох нь. Ардын намыг сонгуул компаниудын зээл ард түмний нуруунд дээр бухна. Өөрөөр үүнийг яаж ойлгох вэ гэж төв талбайд цугласан залуус эсэргүүцлээ илэрхийлж ийхүү шаардлага хүргүүллээ.